Бүгд найрамдах Солонгос улсад идэдэд байгаа коронавирусын халдвар осох хүний тоо 150 болж нас орсон хүн 17 төгөөд байна. Одоогийн байдлаар манай улсад энэ өвчний тохиолдол бүртгэгдэж байгаа ч орж ирэх магадлал өндөр байгааг холбогдох байгууллага анхааруулж байна. Тиймээс өвчний дэгдэлтэй сурталчилсан сэргийлж хувийн харин цэвэр сахих шаардлагатай байгаа талаар мэдээллээ. Бүгд найрамдах Солонгос улсад дэгдээд бүх коронавирус гих цар тахал нь ойрт орнодоос гаралтай амьсгалын замын синдром буюу MERS нэртэйгээр анх Сауди Арабт 2012 онд бүртгэгдэж байсан. Хамгийн сүүлийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсад тус вирусын улмаас дахин 2 хүн амь алдаж халдвар авсан 5 хүний тохиолдол бүртгэгдсэн байна. Ийм хүний халдвар авсан хүний тоо 150 болж халдвар авсан нь байж болзошгүй 4800 орчим хүн бүртгэгдэж амь алдсан тоо 17 хүрсэн байна. Одоогоор Монголд энэ өвчний халдвар илрээгүй. Халдвар илэрлэх Монголд эмнэлгийн өвчний хүлээ авах эмнэлэг хөсвөтэй зур байхгүй. Эмнэлгийн зүгээс онц халдвараас тусгаарлах 50 ортой 4 өрөөг чөлөөлж бэлдсэн. Энэ мэрэгчлэнүүд өвчний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авсан байдлаар олзшгүй аюулын бэлэн байдал байгаа юм а. Халдвар төвчин судлын институтс мэдээлэлтэй дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улс орнуудад явуулсан зөвлөмжийн дагуу эрүүл мэндийн байгууллагуудыг халдвараас урьдчилан сэргийлэхийг онцгойлон анхааруулж байгаа. Хилийн тээвэр болон худлаа хязгаарлаагүй хилээр нэвтрэхсдийг халдвартай эсхийг мэдхэд маш төвөгтэй бараг боломжгүй асуудал байна. Учир нь энэ өвчний далд үе гэж би мөн халдвар авсан өвчтнүүдэд өрнө шинж тэмдэг илэрдэг учраас манай улсад вирусын халдвар орж ирэхэд ойрхон байгаа гэж ойлгож болох юм а. Дэлхийн нийт энэ халдвар гэмчлэх ямар нэгэн юм болоод эмчлэхгээ сэргийлэх вакцин одоогоор олж нээгээгүй учраас манайд ч өвчтнийг тусгаарлахаас өөр ямар ч арга зам байхгүй. Цаашлал бол уг вирус тархаж байгаа гол шалтгаан өвчтнийг эмчилж байгаа эмчээр дамжин бусад өвчтнүүд халдварлаж байгаа тул хэрэв манад энэ вирус орж ирвэл бид юу ч хийж чадахгүй гэсэн үг болж байгаа даа. Бүгд найрамдах Солонгос улс Монгол улсын хувьд бол одоо харилцан зарчигч хөдөлгөөн бол ихтэй юм одоо улсуудын тоорнд ордог нэг таса ил жуулчлал үйлдвэрлэл эхэлж байгаатай холбоотой иргэдийн харилцан зарчих уурсалт. За нөгөө төгөө манай улс тэр тусмаа бол анхаарал татж байгаа асуудал бол эрүүл мэндийн одоо эмчилгээ онцлогоо үйлчлэгийг авахар Солонгос улс зорддог. Гэтэл бол энэ корона энэ вирусын гол голомт нь бол өөрөө эрүүл мэндийн байгууллагууд дээр байгаа. Коронавирусын халдвар авсан бол амьдрах магадлал 40% буюу халдвар авсан 10 хүн дотны 3 нас орж байна. Халдвар ихэвчлэн 2 дахь чулуу 3 дахь хүнээр дамж тархаж байгаа тул бүгд найрамдах Солонгос улсад зарим сургууль цэцэрлэгийг амраад иргэдээ гэрээсээ гарах байхыг хүрээлэн гарсан ч амны хаалт хэрэглэхийг сануулж байгаа юм а. Өвчин гарсантай холбоотойгоор бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж сурч амьдардаг манай улсын иргэд эх орноо зорих магадлал их болсон тул өвчлөлийн сэргийлэх ажилд иргэд ч хурдан анхаарах хэрэгтэй байна. Үүнд хувийн харин цэврээс сайтар сахих халдвар гарч буй улс орнолоо хувийн болон албаны ажлаар дорччих байх, гараа сайтар угаа чивших, амны хаалт зүж ундны усаа буцалгаж хэрэглэх, хоол хүнсний зүйлийг бүрэн боловсруулж идэх, үхсэн тэмээмэй болон бусад мал амьтанд ойртох байх, ханиж найтахдаа нут зэрэг ил хаяхгүй биедээ ариутгын бодис авч явах, тэмээний мах түүхээс үх хэрэглэнээсээ төрөх хугацаанд хасах, олон нийтийн газраар шаардлагагүй тохиолдолд явахгүй байх зэргийг холбогдох байгууллагуудаас анхааруулж байна. Эндээс эрдэнэ доо.